Зөмбөрлөн гоогаас юм асууя. Би бол таныг сайн мэднэ л дээ бас. Тулхтай энэ төрд бас үйл төрлийн ажил албасч явсан хүн. Тийм төрийн албаны зөвлөл гэд бас төрийн өндөр албан тушаал. За энэ жүгэрэнхий зөвлөлч ижилхэн. Албан тушаалын зэрэг зэнтэй юм аа. Тэгээ таныг ямар нэгэн байдлаар ерөнхий зөвлөл рүү явуучаа. Төрийн албаны зөвлөл чи орон тоон дээр өөр хүн ав юм авъя гэж тийм яриа болж та энэ өргөдлөө үгүй эсвэл өөрийнхөө чин хүслээр үгүй нэгдүгээрт хоёрдугаарт сая өнгөрсөн чуулганаар тэр нэг хэн блэ нэг хүн эмэгтэй нь унсан шүү дээ. Энэ бол айгүй буруу жишээ орж ирсэн шүү. Байнгаараа дэмжиэд чуулган дээр ямар ч үндэслэлгүйгээр хамгийн өндөр унаа авсан эмэгтэй тэнд унжих. Хамгийн өндөр унаа авсан хүн. За одоо мороор ирэх юм бол айргийн тавд төрүүлсэн мөрийг цолддог биз. Миний ойлгож байгаа бол 100 дорох, 6 дорох бол яг ижилхэн гэж ойлгож байгаа байхгүй юу? Тэгтэл одоо 6 дорсон наадмын талбайд ор цоллуулдаг нэг юм үл хөдлөх юм бий болчихж байгаа байхгүй юу? Тэгээ энэ дээр бол одоо энэ арслан намын бүлэг завсарлага авч өр хорлонтой 7 хоногор хоошлуулж тэрийн боовдынд бэлдэж өгч ийм нөхцөл байдал болсон. Тэгээ жирийн ардын эсвэл жирийн хин нэгэн өрсөлдөд хамгийн өндөр оноо авсан нь орж болдгоо жирийн ардын хүмүүс наадам төрүүлж болдгоо гэдэг шиг ийм жишгийг бид нар тогтооцоод. Тэг би таныг бол хүний чинь хувьд бол мэдчих хүндэлж. Тэр энэ лүү ингэж өөрөө уулглаад би орё би очий гэж явсан гэж юу ч итгэхгүй. Ямар нэгэн атхаас ямар нэг юм л явсан. За мэдээж ингээ байнга ороод имжээд ингээд чуулган руу ороод юм явах бах. Танаас хүсэх нэг юм. Ахмад туршлагатай гэдэг юм уу олон жил төрд ажилласан хүмүүсийн нэг том алдаа байдаг. Өмнөх төрөл үндэн дөрж гис хүний алдааг битгий тахи тавтаарай. За би өдөө ингэ дуусчих юм чи ядан энэ дарга нарын явуу гиснийг явуулъя 50 гиснийг 50 гээд. Энэ шүүх рүү хар мянган ялааг энэ өнгөрсөн шүүх ерөнхий зөвлөлийн дарга байх хугацаанд оруулж ирсэн хүн тэр шүү дээ. Тэгэд итгэрийн нас төгсөн одоо би бол хамаагүй гэдэг ийм хандлагаар ажил тандаа тийм явахгүй. Шүүх ерөнхий зөвлөлийн дарга болно гэж битгий тавршилтоор би. Энэ уулын шинчлэлийг арай өөр өнгөөр өөр төрхөөр харж өөр өнцгөр хийхийн тулд энэ олон залуучуудыг тэр нээлттэй сонсгол гэдэг юмар нь оруулж нээлттэй сонгон шалгуулалтаар нь явуулж оруулж ирж байгаа. Би таныг өршөлтсөнд буруутгах юм биш шүү. Энийн цаанд дээрээс нь томилдог биш. Дундаас нь дороос нь гаргаж ирдэг чин сэтгэл тэр энэ шүүхийн үйлийг хэрэгжүүлэх энэ боломж болцоог энэ бас тэр хүмүүст нөгөөд үзье гэсэн нэг том зорилго явсан. Арамстай энэ бол одоо өнгөрсөн чуулган дээр тэрнийх нь нэг хэсгийг нэг 5 салаар үзсэн бол нэг салааг нь огтч хаяад ингээд нэг хуучны арга барил хуучныхаа хэлбэр лөө бид нар бас буцаал явж байгаа. Тэгэлэр чин хүслээрээ өрсөлдсөн үгүй чин хүслээрээ өрсөлдсөн. Би одоогийн төрийн албаны зөвлөлийн ажлыг хэвийн хэмжээнд хийгээд явж байгаа. Төрийн албаны зөвлөлийн бүрэлдэхүүнтэй бол санаа нийлж гар нийлж ажиллаж байгаа. Тэнд ямар ч асуудал бол гараагүй байгаа. Зүгээр энэ хооронд шүүхийн том шинтгэл явж байна гэж 2000 гад оны шүүхийн шинтгэл бол үндсэндээ арчилсан нийгэмж ямар шүүхтэй байх уу гэдэг тийм онл практикийн шилжилтийн шинжтэй шинтгэл явагдаж исэн. Энэ бол урт хугацаанд төр Монгол улсад шүүх ямар байх уу гэдэг тийм том одоо урт хугацааны одоо шинтгэлийн бодлого явж байна. Хуулийн салбарын эрдэмтэн судлаач хүний хувьд бас энэ чиглэлийн бас баггүй одоо туршлага хуримтлуулсан хүний хувьд гэх юм уу да.
ер нь бол бас өөрийнхөө хувийн нэрийг оруулаад гэсэн чин хүслээр одоо нэрэн дэвшүүлсэн. Намайг нэрэн дэвшүүл гэсэн захиалсан албатсан ямар нэгэн зүйл байхгүй гэдгийг би хэлье. Тэгээд энэ чөлөө төрсөлдөөн гэдэг бол ер нь одоо чөлөө төрсөлдөөн тэнцж орж олно. Тэгээд чөлөө төрсөлдөөнд орж байгаа улсуудыг бол яг чин сэтгэлээсээ өрсөлдөж байна гэдэг талаас нь хараад явбал одоо цаашдаа энэ чөлөө төрсөлдөө улам сайн болоход бол нэмэр болох аа гэж бодож байна. За хоёр дагарт бол тэр юутай хоёр дахь асуулт гишүүний Эдгээр асуулт та шүүхэр өхөө зөвлөлийн даргаын оронтоонд өрсөлдөх үү гэж асууж байна. Ардынас эд гишүүний юун дээр төрөнд хэлсэн зөвлөмжийн тухайд бол би мэдээж хүлээж авалгүй яах вэ? Энэ одоо шинтгэлийн явцад хэрэгтэй шаардлагатай гэсэн бүхэл зөвлөмжийн нэг бол одоо бодож сэтгэж ажилнаа гэж бодож байгаа. За дараагийн дугаарт бол тэр одоо өнөөдөр энэ байнгын хороо чуулганы одоо шийдвэр гараагүй байхад одоо өрсөлдөхгүй даргын тухай асуудал дээр би одоо энэ дээр хариулт өгч охин нь бол одоо зогсгоо гэж бодчих.